За guys, part 2 2-доо тавтай морил, part 2 тавтай морил. За би энийгээ part 2 дээр хийнэ гээд одоо хүртэл нугалж хийж эхлээгүй байгаа. Тэгэхээр би part 2 би нугалахаар шийдсэн л дээ. Гэхдээ би чадахгүй part 2 дээр хиймээр санагдсан учраас би та нарт үзүүлмээр санагдаад гоё. Уучлаарай guys, нүзээ part 1 дээртэй адилхан А маань залглаа. Тэгээ би дундуур нэг жоохон хийгээд гоё нугалаад нугалцсан. Энийгээ нугалаад нэг гоё бэлтчихлээ. Энэ дуусаад дахиад part 3 дээр юм хийх ёстой, тийм биз дээ. Хөөе guys. Би орой дээр нь хийнэ өстэй. Гэж та. Харин нэг жоохон ингэж гацчдаг байхгүй юу би. Тэгэхээр ингэж нугалаад ингээд энэ ч нь хийх ёсгүй байсан юм биш. Наа ажиллаж. Тийм ээ, ямар гоё юм. Би юм ажиллахдаа нэг жоохон удаан. Гэхдээ энэ бол маш жижиг болохоор дор ажиллаж эхэллээ. Бач. Би дахиад нэг юу гэдэг юм бэ? Тэгэхгүй бол нэг юм мартчих. Миний мартсан юм бол цавуу. Цавуугаа бэлгэхээ мартсан. Одоо эхлэе. Эмээ. Би яг юу хийх гэж байгаа вэ? Ингээд тоогыг хаахад тойрж гараад. Одоо би энийг ингээд үзэх шиг ингэж хийдэг. Дундуур нь та нар намайг уйдгартай гэж бодож байгаа. Яа, удахгүй part 3 боллоо, ямар хэцүү юм бэ чи одоо. Юу гэж би тойрсон бэ? Буцаагаад. Миний юу гэдэг юм? За би гэлс цавцчихлаа. Яарснаасаа болж. Наад чинь 24 рүү болсон дээр мэдээх гэж явах. Видели сообщение о странном терактном рождественском обращении Зеленского? За guys. Part 3-аар уулзахаас өөр арга алга. Баяртай..